За за би үг хэлээ. Тэгэхээр аврын чуулга нараар хэлцэх асуудлын жагсаалт бол мэдээж хэлцдэг улсын хурлын уламжилт төсөв эдийн засаг нийгэм эдийн засагт холбоотой гол гол юмнууд орсон байна. бас гол гол хуулийн хууiluудыг хэлцгээр оруулсан байна. Зүгээр манай яамнаас боловсруулаад засгийн газараас бас өргөн барьсан хэд хэдэн хуулиуд байгаа шинжлэх ухааны технологийн тухай хууль шинжлэх ухааны шинжлэх ухааны технологийн хуулийг өргөн барьсан хэлцэх хэсгийг ин шийдцээ явж байгаа мөн их хурлын гишүүдээс өргөн барьсан мөн айл нэртэй хуультай хамт таглаад ингээи ажлын хэсэг ажиллаж байгаа шинжлэх ухааны академийн эргэцүүлэн байдлын тухай хууль мөн их хурлын гишүүдээс өргөн барьсан хэлцэх хэсгэн ингээд явж байгаа за соёлын тухай хуулийн шинжилсэн хариулаг киноны тухай хуулиудыг өргөн барьсан байж байгаа. Энэтхэй холбоотой соёлын өвийн тухай хууль, номын сангийн тухай хуулиудад өөрчлөлт нэмэлт өөрчлөлт орохоор ингээд их хурл дээр бол нэг ийм хуулиуд мана ямнаас ус явж байна. Засгийн газараас авж байгаа. За удахгүй музейн тухай хууль боловсруулын тухай хуулиудыг бас бид нар бас бэлтэж байна. Музейн тухай хуулийг ойрын хугацаанд бас өргөн барьхаар бэлтэж байгаа. Тэгэхээр их хурлаас хаврын чуулганы хугацаанд 20 оны хаврын чуулганы ээлж хурлаар хилцүүлэх асуудлыг тухай бүрд нь хилцэж, шийдвэрлэж байгаагаар токтооны төсөлд тусгов гэж ингэж орж ирж байгаа юм байна. Тэгэхээр манай энэ салбарын энэ шинжилгээ ухааны болон соёлын салбарын хуйлуудыг бас хаврын чуулганы хугацаанд тухай бүрд нь шаардлагатай тохиол боловсрогдоод ажлын хэсгээс ороод ирсэн нөхцөлд нь бол хилцээд явах боломжтой юм байна гэж ингэж ойлгож байна эн соёлын тухай хуулиуд энэ багц хуулиуд бол 20 хүртэлх хууль тогтоомжийн тухайн хуулинд тусгагдсан энэ манай энэ салбарын гол гол хуулиуд юм байна. Төлөвлөгөөнд тусгагдсан. Тэгэхээр эдгэрийг мөн шинжилхүүаны салбарын төр 2 3 том хуулиудаар яг энэ хаврын жуулганы хугацаанд хилцэж өгөх тал дээр манай ологдох байнгын ороод за манай их хурлын өдөрлгүүд бас анхаарч дэмжиж өгөөрэй гэж хүсэж байна. Баярлалаа.